Энэ хуулийн төслийг Батчин гишүүний хамтаар өргөн барьсан. Шийдэж байгаа гол асуудал нь бол өнөөдөр хүүхдүүд бэртэж гэмтээд байгаа, сундалж унж яваад байгаа, хаа сайгүй скутер мопедд тавиад байгаа асуудлуудыг шийдье гэсэн. 11/1, 12/1, 21/1 заалтуудыг бүгдийг хасаад өөрчлөлт ороод ирсэн буюу хуулийн төслийг өргөн барьснаас 70% өөрчлөлтийг оруулж ирсэн. Ажлын хэсгээр ажилласан уян гишүүний саналуудыг бол заримыг нь дэмжиж байгаа. Мэргэжлийн байгууллагын дүгнэлт зөвлөмжийг авч байгаад оруулсан гэсэн санал хэлсэн. Гэхдээ энэ дээр 12/1-ийн 3 дээр байгаа. 14-2 заасан тээврийн хэрэгслийн жолооч бэлтгэх журам сургалтын хөтөлбөрийн дагуу сургалтад хамрагдаж жолооч бэлтгэх сургалтын байгууллагын бүртгэл мэдээллийн санд бүртгүүлсэн байна гэж. Шинэ бизнес гаргаж ирэх гээд байгаа гэсэн үг. Жолооны А үнэмлэхтэй эсвэл Б үнэмлэхтэй байх юм бол мопед ашигладаг болёо. Ийм Монголигаар ашиглаад шууд тэр нь хэрэгжээд явцдаг боломж нь байгаа. Энэ зарчмаараа явах юм бол төрөөс үзүүлж байгаа энэ данхар бүтцчээд юм олон шат дамжлагуудыг нь байхгүйгээр хариуцлагатай жолооч нар нь өөрсдөө авцамаар унаад явдаг ийм боломжийг бүрдүүлэх гэсэн заалтуудыг оруулсныг сургалтанд хамрагдсан байх гэсэн шинэ зүйл заалт оруулж ирж байгаа. Аливаа нэг байгууллага ч юм уу хүний бизнесийг дэмжих гээд байгаа юм шиг ийм санал байна. Энийг бол дэмжихгүй байгаа саналтай байна. Хоёрдугаарт саяны санал хураалахад хамгийн ихний санал хураалтан дээр энэ скутерийг мопедийн төрөлд оруулж байгаа. Скутер бол стандартаараа 25 км/цаг хүртэл хурдтай явдаг. Мопед бол 50 км/цагаар явдаг. Одоо энэ агуулгаараа батлагдаад явах юм бол юу болох вэ гэхээр Jet Tapa гэдэг энэ Eco гэдэг скутер оруулж ирж байгаа компаниуд маань 50 км/цагийн хурдтай явдаг тоног төхөөрөмжүүдийг оруулаад ирнэ гэсэн үг. Ирэх жилээс эхлээд. Одоо 25 км/цагаараа ийм их ославаар гарч байхад жолооны үнэмлэхгүй хүн 50 км/цагийн хурдтай явдаг мопедыг унаад явах юм бол өнөөдөр энэ үсэд байгаа осол аваар гэмтлийн эмнэлгээр дүүрэн байгаа шилбэн хугарсан, шагаан хагарсан ийм хүмүүс маань улам ихсэж явна гэсэн. Тэгэхээр энэ саяны гарч байгаа энэ ажлын хэсгээс гаргаж байгаа саналуудыг бол дэмжихгүй байр суурьтай байгаа. Тэгээ гишүүд маань бас саяны тайлбарыг сонссон хүмүүс маань тунгааж бодоод саналаа өгөхийг хүсье.